자, хүүхэд нь гай. А ямар ч гэсэн гарлаа. Гайгүй. Энэ нэг ямар алдуулмаар унаг гэдэг алдсан юм шиг л зүгээр. Гүүгээ дараад ирдэг байхгүй. Тийш. Гэрээ сайн ажиллая хийний юм одоо ийм л юм болоод байна. Хурал хийж яхад гүүгэл ороод ирнэ. Юу хийж яхад гүүгэл. Телевизэн Одоо хэлээ эхэлсэн үү? Эхлэв байх. За эхэлчихнэ одоо. За. За ингээд өнөөдрийн хөрчтгээд уулзлаа. Ми войс буцаа сонсогдчихжээ тий. Тэгж. За тэгээд өнөөдрийн цахим сургалт ярилцлахаар аюунтайгаа ярилцлаа. За аюун маань half this income за тэгээд амжилттай аз жаргалтай бүтээсэн санхүүгийн зөвлөлт хүм байгаа. Энэ сургалтын сэдвээр ярилцсан юм яах вэ гэхээр ачааллын хэсгэлгүйгээр хоёр дахин сэдвээр ярилцсан тийм. Тий. За сайн байцгаана уу? Орой минь төргий. Аа тэгээ цаг цаваа гаргаж аа бидний ярилцлага хүлээж авч байгаад маш их баяртай байна. За окей. Аа өөрийнхөө талаар нэг дэлгэрэнгүй танилцуулъя. За тэгье. За намайг Жигмэж Оюун гэдэг санхүүч бичлэлтэй. Одоо яг энэ компани бизнес одоо компани санхүүгээр бол 20-р жилийн яг ажлын туршлагатай. Өөрийн хувийн санхүүгийн компаниг ажилуулдаг. Компаниудад дотоод аудит хийдэг, мэрэгсэн дотоод аудитер байгаа. Аа тэгээд сүүлийн 2 жил бол яг данхуу хүний санхүүгээр дагнаж бас ажлынхаа хажуугаар ажиллаж байна. Аа энтэйгээ холбоотой хувийг бичиж гаргасан. Тэрнийг ойлтаа сургалтуудыг тавьж энэ ганцаарчсан хүмүүстээ санхүүгийн зөвлөгөө өгж ажилладаг. А дөрөв хүүхдээч нөхртөөг амьдэрдэг ийм хүн байна. За, энэ хүмүүс маань өөрөө тохиолддог тийм нэг их өндөр ачаал ятрахгүйгээр бидний ашиг олох арлага өсгөн. Зарим нь ачаалаа хэр хүн орлогоо хэсэг ямар сэтгэлгээний арга гараа ярилцээ тийх үү. Аха, тэгээ тэгээ. Тэгэхээр одоо ерөнхийдөө нөгөө нэг бид нар өнөөдөр бага орлоготой байж болно. Гэхдээ бид нарт яг юу байгаа вэ гэхээр одоо нөгөө баян хамаатан садан ч юм уу байхгүй ч болно тий. Аа тэгээд нэг хөрөнгө оруулалт хиймээрээ бизнес хиймээрээ мөнгө байхгүй ч болно. Гэхдээ бид нарт яг адилхан нэг зарим зүйлүүд байдаг. Тэр нь болохоор бид нар ямар ч гэсэн хоёр мөрнийхөө дээр нэг бүндгэртэй байгаад байна тий. Толгой байгаад байна бид нарт тарих байна. Аа тэгээд цаг хугацаа бас бид нарт байна. А тэгэхээр мэдээж биднээс 10 дахин орлоготой хүмүүс 10 дахин ухаантай гэж би бол бодохгүй байна. Та нар энийг зөвшөөрөх үү, тий? Бас 10 дахин их ажилтдаг байх гэж бол бүр бодохгүй байна. Тэгэхээр бид нар яагаад ингэж их болж байгаа юм бэ гэхээр тархиныхаа бүтцийн хэсэг нэг зарим жижигхэн хэсгийг л аягүй сайн хүчтэй ажилуулад байна л та. Тэгэхээр энэ нь яг сэтгэлгээгээ бид нар мөнгө санхүүгийн талаар сэтгэлгээгээ нэг жоохон өөрчлөлт цагаа зарцуулчих юм бол бид нэр ерөөсөө заавал тэгж нөгөө манай аа баг багт гэдэг гэсэн байхгүй намайг. Миний хүн тал хичээлдээ сайн сурахгүй бол яг нэг дунд насндаа нэг өсвөр насндаа би нэг айгүй онц сурдаг хүүхдтэй ер нь ангитай. Яг нэг гурван муруу аваад эхэлдэг байхгүй байхны гангалж гүдэг үед. Тэгээ тэр үед надад юу хэлжсэн мэхээр миний хүн сургуульд сурахгүй бол одоо яах вэ? Аимхоо гутлыг сайн тосолц сур. Чи сайн эрдэм ном сурахгүй толгоёо ажилуулахгүй бол гараа сайн ажилуулж амьдрин штэ миний охин гэж надад хэлжсэн байхгүй.
Тэгээ тэр үеийг ч гэсэн би одоо ер нь яг бодож явдгий. Толгойгоо сайн ажиллах юм бол бид нэр тийм олон цагаар ажиллаад байх шаардлагагүй. Бүр ингээд зүдрээд байх шаардлагагүй болчихж байгаа хгүй. Сэтгэлгээнээсээ хамаарат бидний орлого яаж өсөх үү гэдэг чинь хамаарат байл та. Тэгэхээр энэ тархины бүтцийн тэр жижигхэн хэсгийгээ бид нар яаж ажиллах юм бэ гэхээр за 2018 онд би яг Life Coacher Certified Coach болсон байгаа. А тэгэхээр энэ дээр яадаг вэ гэхээр яг зөв асуултуудыг бид нар өөрсдөө асууж ич зөвс яхаа үр дүн өөрөө хариулж тэрэндээ ингэж гүрж ажилтдаг юм байна л да. Тэгэхээр яг одоо сүлд миний бичсэн нэг ном байгаа. Half Time Vision Income гэдэг тийм. Энэ нь болохоор 30 хоногийн коучингтэй ийм ном байгаа. Тэгэхээр энэ дээр яг яаж ингэж тийм тарихныхаа бүтцийг энэ одоо нэг зарим хэсгийг яаж хүчтэй идэвхжүүлэх юм бэ гэдэг тал дээр нэлээ ажилтсан өөртөө ажиллах ном байж байгаа. Тэгэхээр бид нар за энэ дээр би нөгөө 2-3 ямар ч хэснийг яг оновчтой тип үгээгээ цаасан дээр бичээд бэлтгэсэн бас мартчихъя гээд тэрнээсээ ярьчих болно тий. За тэгэхээр эхний хэлжинд ямар ч хэсэн бид нарт хамгийн чухал өмнө маш том хөшүүрэг ихлэх хэрэгтэй байдаг тархинд. А тэр нөгөө тэр хөшүүрэгтэй бэжж би айгүй өөрөө сэтгэж ихлэх юм байна л да. Хамгийн нэгдүгээр миний санал болгож байгаа тип бол яагаад би орлого нэмэгдүүлэх гээд байгаа юм бэ гэдэг маш том хөшүүрэг надаа хэрэгтэй юм байна гэдэг. Тэгэхээр хэрвээ би орлого нэмэгдүүлвэл хоёр талдаа юм хөшүүрэг гэдэг. Нэг нь болохоор би орлого нэмэгдүүлбэл надад ямар гоё юм ирэх гээд байна те. Ирэх чөлөөч бид юм юу вэ гэдэг ямар нэг юм ирэх гээд байна. Тэрийгэ маш сайн бид нар гаргаж ирж төсөөлж бодох хэрэгтэй. А хоёр энэ дотроо болохоор хэрвээ би орлого нэмэгдүүлэхгүй бол одоо хүссэн одоо яг орлого нэмэгдүүлэх гэж байгаа юм бол одоо байгаа орлогонд сэтгэл хангалуун биш нөхөр байгаа тийм шүү дээ. Тэгэхээр нэмэгдүүлэхгүй бол би юунд хүрэх гээд байгаа ингээд адгийн муу зорилгоо адгийн нөхцөлөө бодчих гэсэн бодоод тэгээд тэндээс маш том хөшөөр гаргаж ирнэ. За эдгээр болохоор би яг өөрийнхөө нэг жишээг ярих гэж бодсон юм. За би ч нөгөө багтаа оюутан багтаа нөхртөөгөө суугаад анхны үгтэй гаргаад хоёлаа оюутан хатмаа оюужинд амьдэрдэг гэсэн юм байна. Тэгээд битээрийн тэр үед хамгийн том зорилго юу байсан бэ гэхээр тустай гарах. Яг нэг нэг залуу гэр бүлийн тий. Яаж тустай гарах вэ? Яаж мөнгө олох вэ? Хойл яаж тустай гарах вэ? Тэгээд хойлоо ингээл л өстой гүрийж агаад юу бол юу хийсэн тэр үед оюутан байхасаа л бит хоёр өстой нөгөө юу ажилуулаад контейнер ажилуулаад бөмбөр дээр тэгээл газар тариалан тариаж тариалаа л тий. Аппликейшн ч би хийж үзчихсэн. Ээж бэлдүүлэх ингээл л өстой юу болгоны хийж үзчихэл. Тэгээ явж итэл бидний зорилго битэрийн зорилго зорилгодоо хүрн уухгүй ажиллаж байгаа хоёр хүн чинь тустай гарсаа. За машинтаа болохгүй бол хүүхдээ агаарт гараа машинтаа болсон. За тэгэхэд яасан бэ гэхээр нөгөө машинтаа болоод орлоготой болчдөг. Нөгөө зорилго ч дууссац. Хүн яг нэг тийм байдалд ордог юм билэ. Яг ингээд нэг хийцгүүрээд эхэлдэг байхгүй. Нөгөө миний зорилго ингээд дуусчихж байгаа юм чи нөгөө том хөшүүрэг байхгүй би яа болцсон. А тэгээ би юуны төлөө чамдрах гэдэг мөнгө хураах. Тэгээ тэр үед хүмүүс яадаг вэ гэхээр манаа нөхөр одоо за найз нөхдөө гарах юм бол би маргаш. А манаа нөхөр гарч байгаа би гарнаа ч гэдэг юм нэг иймэрхүү нэг тийм ерөөсө асын зорилго байхгүй болсон юм. Тэгээ ажилдаа явах гэхээр надад ямар том хөшүүрэг тэр үед ирсэн бэ гэхээр яг манай хоёр дахь охин дөнгөж гарцсан байсан жоохон гуравтай. Тэгээ ажилдаа явах гэхээр дандаа ингээ намайг дагаж уйлдаг, чаргуулцдаг. Тэгээд ээжигээ би явуулахгүй гэхгүй. Ээж нь ажилдаа явж зөндөө гоё мөнгөтэй бол охин дээ гоё юм авчирна. Надаа гоё юм чи ерөөсө хэрэггүй гэдэг үйлдэг гэсэн юм. Би ээж тэгэл баймаар байна. За тэгээ энэ том одоо нэг юу гэдэг юм үйл явдал надад аюу тал хөшөөр болсон. За тэгвэл би охинтойгоо байханд бол би тэгвэл яах хэвээр юм. Би нэр ингээ охиноо уйлуулад явахд надад аим хэцүү байдаг гэсэн юм. Тэгсэн мэтлээ ажил хиймээр байдаг. Яг гэр орондоо бас хэрэгтэй шүү дээ надад зардал. Тэгэнгүүт би хувийн компани байгуулъя гэж тэр үед яг надад аюу тал хөшөөрөг болж орж ирсэн гэсэн үг. Тэгэл нөгөө охинтойгоо хувийн компани тэр үед байгуулад тэгэхээр яагаад орлого нэмэгдүүлэхэд даагаа вэ гэдэг миний том нөгөө нэг эргэлтийн зэг чинь тэр болж өгсөн байхгүй. Охинтойгоо би хэрвээ би их орлоготой болох юм бол охинтойгоо би дураараа байх цаг надад гарах юм байна гэж тий. Тэгэхээр яг миний эргэлтийн зэг бол ийм байсан. Манайхан тэгэхээр ихний арга дээр хамгийн ингээд энэ чигээрээ байгаадах юм бол би юунд төрх юм бэ гэдгээ аягүй сайн гаргаж ирэх хэрэгтэй. А хоёрт нь болохоор нөгөө талаар эсэргээрээ би яг юунд төрх гэдэг ямар эрхчлэн төрөх гэдэг яах гэдэг ан гэдэг чинь айгүй чухал. За хоёр дахь арга нь болохоор томор сэтг гэл хүн болгоо ярьдаг тий. Энэ яг энэ дээр бас яг энэ яригдэн том зургаар юм айгүй сайн харж ивэл их сайн байна. Урт хугацаагаар дандаа харж ах хэрэгтэй. Саяных дээр ч гэсэн миний алдаа байгаа үст яг нөгөө богино хугацаагаар нөгөө би анхан шинэ хэрэгцээг л бодож исэн нөгөө байр машин тэгэл болчихоохоо миний зорилго дуусц.
урт хугацаанда би яг юунд хүрэх гээд байгаа юм бэ гэдэг юм надад ерөөсө байгаагүй. А тэгээд томор сэтгэж байгаа юм байгаагүй. За энэ дээр би бас дахиад нэг бүр бодиттой бас өөрхийн амжилт дээр нэг жишээ ярьчих гэж бодсон. А тэр нь болохоор би нэг програмын компанид ажилладаг гэсэн. Тэгээд дөнгөж маркетинг санхүүгийн альтнаа дараагаар ороод ажиллаж байсан. Дөнгөж компани яг байгуулахын өмнөхөө. Тэгээд тэнд юу болсон бэ гэхээр тэр намайг ороход 5 ажилтнтай, 3 ажилтнтай, 2 захиралтайгаа ингээд 5 үнтэй жилийн борлуулалт нь 60 сая төгрөний борлуулалттай юм жижигэн компани байсан баг. Тэгээд тэнд юу болсон бэ гэхээр одоо би нөгөө хувь хүн дээрж компани дээр ажилладаг шүү дээ миний ажил болохоор. Энд дээр яг хувь хүний жишээг компани жишээг би ханд харуулчих гэж бацсан үдээс энэ жишээг авсан баг. Яг ингээд санаанд ороод ирсэн. Тэгэхээр энэ дээр яг ажилтны үед миний одоо энэ үзэж байгаа хүмүүс маань зарим нь ажилтан байгаа тийм зарим нь ажил олгогч байгаа зарим нь цалингаа нэмүүлмэр байгаа зарим нь бизнесийнхээ орлогыг нэмүүлмэр байгаа яг энд аль алинд нь таарах типүүдийг би хэлж өгөхийг хичээж байгаа. За тэгэхээр Томор Сдэг гэдэг дээр яг бодтойгоор юу болсон бэ? Энэ компани яг намайг ажилд орох үед захирлууд нь яг Томор Сдэг гэж хэлсэн гэсэн үг. Ямар юм нөлөөснийг бол би мэдэхгүй ямарсан Томор Сдэгэд тэгээд би яг тэр үед ороод бүр яг байгууллагад 5 жил болж исэн компани 5 жилийн бүтэн санхүүгийн мэдээллийг түүж цуглуулж аваад тэрэн дээр анализ хийсэн. Тэгээд дараагийн 3 жилийн бизнес төлөвлөгөө гаргахтаа эхний жилдээ бид нар 360 сая төгрөний борлуулалт хийнэ. А тэгээ 14 ажилтнтайгаар ажиллая гэдэг юм уу бүх юмыг гаргаж ирсэн. Гол төслийг бол ажилласан. Тэгэнгүүт бид нар яаж тэгээ 360 сая төгрөг гэдэг чинь сард 30 сая төгрөний борлуулалт хийх ёстой. А тэгээд зардал нь тэдэд бариад ашиг нь тэдэд гарах ёстой гэдэг ямиг бид нар гаргасан. Тэнгүүтээ тийм жижигэн компани мөртлөө нөгөө нэг ISO 2008 авч исэн тэр үедээ. Тэгээд аюу томор л харж ял да. Тэгээд тэр зардлуудыг хамгийн эхлээд нөгөө хөрөнгө оруулалт зардал гарч эхэлсэн. Тэр үед бүх арга чарыг захирлууд хэрэглээд одоо тэр үед нөгөө Европын зэргийн босголтын банк гээд байдаг байсан шүү дээ. Үйлчлэгээнүүдийг ингээд аюу сайн хөнгөлж өгдөг 50% нь бүр. Тэгээд тэр мэдчлэн үйлчлэг аваад Солонгосоос маш том дотоод аудитын компани үсэж авчираад бид нэр тэр үед ажиллаад 14 нөгөө тавхан байсан үн чинь 14 ажилтаа аваад 360 сая төгрөний борлуулалт хийн гээд тэгээд одоо бид нар бол нэг 2 дахин цалингаа нэмэх тахаа ч юм уу орлого нэмэх тухай ярьж байна. Тэнд бол 6 дахин нэмэхээр бид нар гаргасан. Хамгийн гоё юм нь бид нар яг жилийн дараа 360 сая төгрөгөөр хийцэн байсан байхгүй юу? 363 сая төгрөгөөр хийсэн. Тэгэхээр энэ дээр юу харагдчих вэ гэхээр яг компанийн хувьд том сэтгэсэн чинь магадгүй 60 саяараа болж ийна гэд бодоодсэн бол байж. За 2 дахин 120 сая тий. Тэгээд 6 дахин томор би ингээ гэж сэтгэсэн бол бас хүрсэн. А тэгээд тэрэнд хүрэхэд мэдээж ганц өдөрлөгөөд биш ажилчдын бид нарын юу бол айгүй нөлөө оруулсан. Тэгэхэд би тэнд ямар үүрэгтэй ажиллаж байсан бэ гэхээр 30 сая төгрөгийн маркетинг санхүүгийн альмын даргаыг би хариуцж ажилчлаа. Ажилтныхаа хувьд ярьчих тий. Цалингаа яаж нэмүүлэх вэ гэдэг ааштай бид нар. Тэгэхээр бас тэгтээ ачааллаа нэмэхгүй. Тэгээ би ажилдаа яаж ажилддаг байсан бэ гэхээр 30 сая төгрөгөөсөө борлуулалт хийчээд нэг лимит өгдөг гэсэн. Зардлаа тэдэд багтаагаад ашиг тэд гаруул ажилчдаа тэд тэдийг ингээ бонус өгнө гэдэг. За тэгээ би ажлынхандаа танилцуулсан. За ийм юм шүү манайхаа ингээ бонус хэвтүүлээ аа. За тэгээ нөгөө нэг программын компани юм чи баах ингээ программаа суулгадаг залгач үттэй айгүйх. За тэгээл хэдүүлээ ингээ яг юу төхөөл ихээр нөгөөдөл чинь тэгдэг. Яана нөгөө 30 сая маань орж ийн оюуна хичээ яаж ийн ийж ийн хэд орсон бэ? Энэ жилийн энэ сарын борлуулалт хэд болсон бэ гэл. Тэгэл арай болоог байдаг. Яг бүгд за би эсвэл нөгөө үүнд арай илүү үйлчилж агаад нөгөө хчээс би программынхны сервис дээр очиж байгаа шүү дээ. Тэгээ арай илүү үйлчлээд би эсвэл авлага аваад ирнэ хичээгээ гүдэг бүх хүн хөдөлж байгаа. Тэгээ би энд болохоор юу хийсэн бэ гэхээр ингэж бодсон. Тэр үед миний тактик юу байсан бэ гэхээр одоо яг нэг ажилтан байлаа гэхэд яг миний аргыг хэрэглүүл аягүй зүгээр. За тэгээд программаа зархахын тулд би яах вэ? Хамгийн төлбөрийн чадвартай яг цогцоор навхтай нэг програм гэж чинь нийлээд тосмас юу гэдэг ингээл зөндөө юм байдаг шүү дээ. Бүхлээр нь авчих чадвартай газар юу ээж болох вэ? За тэнгууд уул уурга замын компаниуд. Эд идрийг бүгдийн нөгөө нэг шар ном гэ байдаг гэсэн. Онлайнаар яагаад бүх чигсалтыг авчаад бүгдийн ихнээс нь ярьж ихсэн байхгүй. Яриал очоод танилцуулъя программаа гэ. Тэг үучжээд програмаа танилцуулаад нийллийн хэдэн газар зарсан. Тэгэхээр яг энэ ингээд ажилчтайч бид нар удирдлагын юу яаж чадсан, идэвхжүүл чадсан тий. Зорилготой хүрсэн, ажилчид ч гэсэн сар болгон бонус авч чадсан. Тэнийхээ үчинд би нөгөө энэ ажлыг нийллийн их гол үүрэг гүйцэтгэж байгаа учраас бонус бол нийлээ савддаг байсан. Тэгэхээр бид нар гэтээ би илүү цагаар нэг ч ажиллаагүй. Ажлын цагаар арай өөр өсөлтгсөн гэсэн үг тий. За хоёр дахь тип маань ийм байлаа манайхаа. За 3 дахь нь болохоор яг энэ миний санхүүгийн туршлагатай бүр бодит юм тип зааж өгье гэж бодсон. Гарт баригдахууц юм санхүүгийн зорилго тавих хэрэгтэй. Одоо надаас яа ингээд асуулж байгаа зөвлөгөө авах хүмүүс маань юу гэдэг вэ гэхээр
Санхүүгийн эрхчлэн хүмээр байна. Гэл орчдохгүй яг яах юм гээд тэгэхээр мэдгүй те. Тэгэхээр миний хувьд ажил яадаг вэ гэхээр хамгийн эхлээд яг нөгөө эмчиг би дотоод аудит хийхэд ч гэсэн дотоод аудит тэгэхээр би нэг жоохон ойлголт өгч гэж бодлоо. Болох уу? Тэгэхээр нөгөө хүмүүс дотоод аудит тэгэхээр нөгөө татварын юм бодоод идэх байхгүй яг нөгөө татварын ингээд шалгаад тэр нь болохоор нөгөө аудитыг дотоод гадаад гэдээ ер нь бол хоёр хуваагаад байгаа. Гадаад аудит нь гэдэг нь нөгөө нэг татварын баримтуудыг шалгаад тайлангууд стандартын дагуу гарч уу те а татварын хуулийн асуудал бэ нү эдрийг ингээд татварын хууль биш стандартын дагуу гарч уу гэдгийг шалгаад нөгөө баталгаажуулж өгдөө штэ аудит шалгасан гэдэг энийг та гадаад аудит зүгээр нэг ойлгомжтойгоор хэлхийд дотоод аудит нь яадаг вэ гэхээр яг нөгөө нэг бид нар нөгөө нэстэг камераар ингээд клип хийхэд дээрээс хардсан штэ ингээд том зураг дээрээс нь яаж нээж яг тэрэн шиг дотоод аудит болохоор ерөнхийдөө үйл ажиллагааны процессыг тэр чигээр нь харахыг хичээдэг. Хууль эрх зүйн үед ямар нэгэн сахиугийн үед ямар нэгэн систем нь болж байгаа юм уу те? Ажилтны хоорондын холбоо юу юм? Хаанаа гажиад аа сахиуд дээр юу болоод аа ийм ажил хийдэг байхгүй. За тэгэнгүүт хувийн сахиуд дээр бас ерөнхийдөө яг ийм ажил хийдэг. Хамгийн эхлээд оншилдаг гэсэн үг нөгөө дроноор харахыг хичээдэг би. Оншилдаг миний аргууд байдаг. Тэрийгээр хүмүүстэйгээ оншлоод тэгээд нөгөөдөл дээр оншлох дээр бүр ингээд яг хувийн сахиудаар бүр инээдтэй шүү дээ. Хүмүүсийн нөгөө нэг хэд хоног өнөөдрийн сахиугаарэ ажил хийхгүй байлаа гэхэд хэд хоног амьдрахын хүртэл гаргаж өгдөг байхгүй юу? Тэгэхээр нөгөө хүмүүс яг өөрөө амьдрах хоногийг гараад айгүй их нөгөө хасах гардаг хүмүүс байдаг. Нөгөө өөр шир ихтэй тэгэл хасах гараад би ч бүр амьдрах бүр юугүй юм биш таамаар ингээд хүнд ингээд цохилт орж ирдэг. Жохон цочроо өгч эхэлдэг тий. Тэгээд дараагийн хүнд ордог. Тэгэхээр яг гарт баригдах уу сахиугийн зорилго гэдэг бол хүнийг яг маш хүчтэй түлхэж өгдөг. Тэгэхээр яг дүн байдгүй анаха яг үнэн шүү дүн ерөөсөө байдгүй би яг хідэн төгрөг олох гэдэг ан хизээ хугацаанд олох гэдэг ан тий а тэгэхээр яг ингээд заавал гарт баригдахууч юм тавих хэрэгтэй шүү химжээ хугацааг заавал тавьж өг а тэгээ химжээгээ болохоор одоо тухайн хугацаанд хуваагаад сараар жилээр өдрөөр гаргаад ирэх хүнд аюу хөнгөн болж ирдгээ тэгэхээр бид нар ямар ч байсан орлого нэмэгдүүл амар том юм шалтгаантай болчлоо шүү бид нар яагаад заавал нэмэгдүүлэх гэдэг за амар хүчтэй бид нар хөшүүрэгтэй болчлоо за тэгээ томоор сэтгчлээ би ер нь нэг тийм сая төгрөгөөр ажиллах ёстой хүн биш юм байна. Миний компани борлуулалт 10 сая биш юм байна. Би 100 саяг олох ёстой юм байна. Би чадах юм байна гэдэг дээр өрчлөө. Дараа нь тэгэнгүүт нэгэн томоор сэтгэсэн чинь би дүнгүүдээ тавьчихж байгаа шүү дээ. Ажилтнач бай, бизнес эрхлэгч бай. За тэгэнгүүт одоо хэдүүлээ. Ланд 200 дээр анхаарлаа төвлөрүүлнэ. Айхснаа та нар. За ланд 200 дээр гэдэг нь болохоор би жишээч хэлж байгаа. Одоо чинь ойрын үед та нар гадаа гарахтаа Ланд 200-та хэр их таарлцсан бэ? Хэр их өйсэн бэ Монгол жишээ нь? Гэж асууя л да би жишээ. Тэгэхээр та нар бол санахгүй, би ч санахгүй. Ягаад гэвэл миний анхаарал Ланд 200-дэр биш байгаад байгаа байхгүй. Тэгээд би ерөөсө тэн дээр анхаарал тавихгүй. А жишээд би жирэмсэн болонгод яадаг илээ. Амар их жирэмсэн хүмүүс таарлцдаг те. Ингээл юмл бол ингээл жирэмсэн болчих жин жирэмсэн болчих гэж. А манай хүүхд нэг Америкт явах гал сургууль хөөцөлдөж яхад Бүрэстэ айгүй хүүхд тэлэр яваал хүүхдүүд ямар их гадааж өгд юм бэ гэл надад ингээд тэр нь юу ч анзаардгүй байсан бол анзаарч ихсэн. Одоо тэгээ буцаад яа сая миний ажилч гэсэн компани хувь хүнээ сахиудаар ажиллаад эхлэхээр энэ хүмүүс дээр ийм асуудал гарлаа надад ирсэн. Тэрийг яаж шийдвгүй гэдэг дээр ингээд бүр нэг хууль эрх зүйтэй кино үзсэн ч гэсэн барай хүүхдүүд тэгээ аниме үзсэн ч гэсэн үзэг бол хажууд байдаг чинь. Нэг санаа орол ирдэг байхгүй яа тэгэхээр би нөгөө зүйл дээр айгүй сайн фокусдсан явж идэг. Тэгэхээр хүн юун дээр фокусд нь тэр чин айгүй тодорж ирнэ боломжийг бид нэр атгаж авдгаа. Тэгэхээр энэ яг сүүлийн бид нар нөгөө санхүү яа ингээд бүр бодтой тавьцмаа шүү дээ зорилгоо. Хэрэн дээрэ бүрэн фокустаараа Ланд 200 дээр тавьдаг шиг. Ланд 200 авах гэсэн үнд болста өнг өнгөөр харагдаж шүү дээ чинь. Энд нэг улаан авч яа миний нөгөө дуртай тэр өнгө авч яа энэ тэдэн оных нь ингээл өглөө ирдэг байхгүй машин авах гэж байгаа хүн бол жишээ. За ийм арга. За дараагийнх нь арга. Хилийн амир хурдтай байна уу гайгүй юу? Зүгээр дайчгүй зүгээр зүгээр за тэгэхээр зүгээр жоох хурдан ярьдээ шүү уул намдаа айгүй зөөлх ярих гадлаа за тэгээд дараагийнх нь болохоор яг өөрийгөө ингээд би хэрэглэгч юу хөрөнгө оруулагч сэтгэлгээтэй юу гэдгээ анзаараарай тэгээд хэрэглэгч ер нь л ингээд санхүүгийн байдалж байгаа хүнийг одоо чинь битэрийг гэхэд хэрэг битэрийн цаан хандлага гэсэн үг шүү дээ худалдаа авалт хийх ер нь амьдрах хандлага хэрэглэгч юу хөрөнгө оруулагч юу гэж ер нь хоёр хуваачаад байгаа байхгүй миний хувьд. Тэгэхээр бид нэр цаг хугацаага хэрэглээд хайчаад ээ нөө. Тэрийг хөрөнгө оруулалт чадчихэж байна те хэрэгтэй юм дээрээ фокусдаад хэрэгтэй юм хийж чадчихэж байна. А санхүүгийн хувьд ч гэсэн би да хэрэглэгч байна уу? Дандаа нөгөө мөнгөө зарцуулаад хэрэглэгч гэдэг чинь бусад хүний ямиг байн худалдаж авч яадаг. Өөрөө өөртөө бүтээдгүү хийдгүү хөрөнгө оруулалтгүй өөр хөдөлөө те.
А тэгэхээр өөрийгөө нэг анзаарч үзэх хэрэгтэй. Яг энэ маркер би яг хэрэглэгч вэ нү, хөрөнгө оруулагч вэ нү. А энэ бол бүх юм дээр гэсэн үг. Санхүү дээр ч гэсэн, амьдрал дээр ч гэсэн, энэ туршлага дээр ч гэсэн, чадвар дээр ч гэсэн бид нар ингээд ерөөсөө ингээд хөрөнгө оруулагч гэдэг нь чадвартай хөрөнгө оруулаад байна уу, тий? Ингээд ерөөсөө байгаа цаг хугацаа бүх юмаа чадвартай хөрөнгө оруулахгүй дуусгаад байна. Өөрөө зараа зарцуулаад дуусчихад байгаа байхгүй нөө 24 цагийн чинь ямар ч хэшиггүй хэрэглээд дуусчихад байна. Тэгэхээр хөрөнгө оруулагч сэтгэлгээгээр өдөр бүр сэтгэмээр байна. Би яг ингээд хийж байгаа болгон дээрээ контрол тавиад байгаа хэрэг айгүй хөөрхөн мэдэгдэнэ. Би болохоор яг өнөөдөр миний хүссэн юм болохоор яг нэг тийм практикал тэгээд ийм бодиттой түүхүүд дээр яриад хүн ийм ойрхон байх талаас нь ярихыг хичээж байгаа. За тэгэхээр хөрөнгө оруулагчаар сэтгэн гэдэг нь ерөөсөө тийм том хөрөнгө оруулалт нөгөө нэг хувьцаа аваад ч юм уу үйл хөдлөх хөрөнгө аваад тэр биш байгаа даа байхгүй ихний ээлжинд. Одоо хийж байгаа бүхэн маань хөрөнгө оруулагч хандлагатай байна уу? Би хэрэглэгч байна уу гэдгийг анзаарч ажиглаа. Яг л бол хөрөнгө оруулагч байхыг хичээгээрэй гэмээр байна. За дараагийнх нь болохоор авьяасаа аяганд хийгээд гоё үг байна. Тэгэхээр манайхаа авьяасаа аяганд хийгээд юу яриад байгаа юм бол гэж гайхаж байгаа бах тий. Тэгэхээр манай би нэг хүүхдэдтэй одоо амьдал нөгөө нэг томоос нь ахвалал өөрөөгээ ингээл хүмүүжүүлэл сахиугаар нь хүмүүжүүлэл ихлээр ингээл дээдлийн том хөтөөс ахвалал улам ингээл залуужил байгаа хгүй эн чинь бүр ингээд бүр багаас нь ярихгүй болохгүй юм байна энэ хүч ойлгохгүй байна би бүр ингээл өөрөөгээ засаал дараагийн томоогоо ингээл засгаал хичээгээл тэгээ бүр жоо доошо яваалаа тэг хүүхдүүдтэй нөгөө амьдтны өдөргээ гаргаад өгсөн ганцхан хагасанд нөгөө амьдтны авч өгдөг бусдад дөр ерөөсөө ямарч юу байхгүй шанс байхгүй тэгээд хагасаа өдөр нөгөө нэг дуртай яг ганцхан зэмийн ахуулна. Тэгээд бас зурт үзэх хэрэгтэй. Хагсаа хүссэн бүхнээ үзэж болно. Бусдад бол яг биетээр тоглон зурна ингээдгүй. Тэгээд энэ болохоор нөгөө санхуудч химэлдтэй. Тэгээд ер нь хүүхд нөгөө юмдаа айгуу тийм нөгөө үн цэнтэй ханддаг. За нэг ундаа авсан ч гэсэн тэ нэг чигэр авсан ч гэсэн. Тэгээд энэ дээр би ямар ч авьяасаа аяганд хий дээр ярих гэж байгаа вэ гэхээр манай бага охин нөгөө жуус авсан байхгүй. Тэгээд нөгөө жуусээ ингээд аяганд хийж уунуун гисээр байгаа хийлгээд нөгөөд чинь тэгээ бүр нөгөө тийм бааш 7 хоног хүлээж иж арай гэж телевизэр гарсан рекламын дагуу нөгөө жижигс авсан баг. Тэгээ явж байгаа нөгөө чи бүдрээд унтсан. Нөгөө аягтайгаа ингээд тэр жижигхан ундаам чи аяганд нэг аяам. Тэгээ юу ч байхгүй. Тэгээ багы шалаа ингээд 7 хоног гээд байгаа байхгүй дэрч жоох юм чи 3 настай. Тэгээ ямар ч боломжгүй тэр гоё хичнээн үн цэнтэй гоё юм байгаад тэр аяганд байхгүй л бол ямар ч тэрийг бид нэр хэрэглэх боломжгүй байхгүй шингийн юм хэд. Яг тэрнтэй адилхан яг танд ч гэсэн надад ч гэсэн биднэрт жижигхэн юм нэг тийм очир алмаас байдаг хгүй ямар нэгэн өөрийнхөө хүн тэр юм мэдтгүү надад чинь юу ээж вэ гэхээр жижигхэн нэг юм биччихдэг ч юм уу те нэг юмний ингээд нэг учрыг олцдог анализ хийчихдэг синтез хийчихдэг задлаад ингээд нэг хэмжээ ингээд дуртай нэг юм байгаад байгаа хгүй жишээ а тэгвэл зарим хүмүүс ч байдгийг нэг хүнтэй гоё ингээд ярьчдаг те ай өндөртэй хүнтэй гоё ярьдаг ингээд нэг хүний тайвшруулцдаг тэмэрчдэг тэр чинь л бас алмаазахгүй тэгээл одоо өөр юу байдгийг нэг юм төлөөж мөлөөлөлтэй аюу сайн ч юм уу эсвэл ажлынхаагаа нэг юм зохион байгуулдаг тийм нөгөө мөнгө төгрөг хураагаад зохион байгуулдаг ингээд хөөрхөн идэхтэй хүмүүс ч тийм хүмүүс байж болж байна тэгэл янз бүрийн хүмүүс бид нар жижигхэн ч гэсэн нэг очир алмаас байдаг байгаахгүй юу авиас ч юм уу тийм ямар нэгэн сонирхол хобби очир алмаас тэгэхээр тэр очир алмаасыг бид нар нөгөө яг тэрүүгээр нь байлгаад хичнээн 1000 би авьяастай байлаа гэд тэрэн дээрээ би ажиллахгүй бол ямар ч үр дүн гарахгүй. Одоо би нөгөө нэг нодин чинь нөгөө Voice of Mongolia гарсан шүү дээ. Манайхан бас монголчууд тэр яяраа бас ийм юу үер чинь тэрийгээ үзэж нэлээд гоё байсан баг. Ийм коронавигийн үер чинь. Тэгээ тэр үед яагаад миний анзаарч байгаагаар зарим дуучид ихэнх нь ер нь тэр оролцогчд дараа дараагийн шатуудтай яг тэр нөгөө дуучны дууг дуулж байгаа шүү дээ. Тэгээд яг их дуучнаасаа айггүй бүр илүү гоё гоё гаргаж дуулж исэн. Бүр илүү тэ гоё болгож. Тэр яагаад тэгж байгаа юм болоо гэж тэ. Тэгэхээр миний бодлоор энэ хүүхдүүд тэ одоо нөгөө коуч ажиллаж байгаа шүү дээ. Дууны одоо тэр шүүгч коучуд ажиллаж байгаа. Бид нар энэ хүүхдүүд тэгээ нөгөө нэг баг дадлагын хийлгээд юун дээр нь энэ дээр нь одоо нөгөө нэг яг юмнууд дээр нь ажиллаад нөгөө тара бута дасгарцсан байсан юм чинь аягалчж байгаа байхгүй юу? Ингвэл та ингэнэ аяганд игээ тавьчих байгаа байхгүй нөгөө жижиг очир алмаас ич ингээд үрээ зүлгээ зүлгээл тал талаас нь ингээд өөсөө минь аваад би аяганд игээ аягалчж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яах вэ? Би заавал хүн бэж болно. Сахуугийн зөвлөгтэй бэж ивэл сайн л байна. Гэхдээ бид нар өөрөө өөртөө бас сахуугийн зөвлөх байхгүй. Тэгэхээр яг нэг жижигхэн очир алмаасаа аяганд хийгээд аяг гэдэг маань яг юу вэ гэхээр цахилан батлахгүй бид нарыг тэрийгэ дахин дахин давтаач хийгээч. Тэгээ төрүүний ярддаг нөгөө нэг яг ингээд нөгөөд хий чинь ингээд байн байн хийгээд
А нөгөө хөрөнгө оруулалт гэдэг шүү дээ. Хөрөнгө оруулах сэтгэлгээ гэдэг чинь нөгөө юм а дахин дахин нөгөө авес дээрээ би ингээл давтал давтал за би жоохон юм бичдэг байлаа гэж бодё ном гаргацсан тий. Тэгэд би аа нэг ном гаргасан yes yes би эсвэл мундаг юм ингээл орхилоо. Тэгэл хэдэн жилийн дараа би мартагдсан шүү дээ. Нөгөө чадвар байхгүй бол нөгөө аяганд хийгээгүй нөгөө авес чинь байхгүй болно. Тэгэхээр би баяг тэрийгэ биччихэж тий. Би баяг номоо улам сайжруулах хэрэгтэй. Өшөө би хүн дээр ажиллах шөө би энэ дотоод аудит санхүүгийн компаний санхүүгийн дотоод юм дотор өшөө бүр ажиллаж нэг алдаач гисэн олж тий тэрийг яаж шийдэх вэ гэдэг дээр ажиллаж миний толгой улам сайн болоод байгаа байхгүй нөгөө тийч ингээд нэг сахилга батанд оруулаад аяганд хийгээд ингээд яваад байгаа байхгүй. Тэгэхээр манайхан жижиг ч гисэн очир алмаас өөртөө байгаа юм ерөөсөө олж болохгүй. Аяганд хийгээрээ буюу сахилга баттай нөгөөдгөө дахин давтан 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 хөрөнгө оруулаарай. Хадгалаарай, авьяасаа хөрмтлүүлээрэй гэсэн ийм тип байгаа шин. За тэгээд дараагийнх нь болохоор одоогийн ажлаа хэвээр айгүй сайн хийгээл тэгдэв штэ. Яг ингээд айгүй сайн хийгээдээ хэвээр тултлстай компанида ингээд үнэлгдэхээр амар сайн хий, та одоо ингээд бизнесээ үйлчлүүлэгчтэй хэвээр янзын сайн ингээд үйлчил мүлжилч гэдэг юм уу ийм хүн байдаг. Мэдээж тэр ойлгомжтой. Тэр чигээр хичээх хэрэгтэй. Гэтэ хичээсэн ч гэсэн явдггүй газар байдаг. Энд дээр би гоё жишээ өгье гэж бодсон. Тэгэхээр би барилгын компани ажилладаг байхад тэр үед би нэгтлэн байсан. Тэгэхээр би хичнээн мянга хичээгээд миний цалин жохон л нэмэгдэнэ. Ярсаа тийм хоёр дахин жишээ нэмэгдэхгүй байгаа хэрэг байхгүй хичээгээд байхад. Тэгэхээр яасан бэ гэхээр барилгын компани гол орлогыг хийдэг те гол тэр барилгын компани орлогын энэ гол үүр гүйцэтгэдэг ажил хийдэг хүн хинбэ гэдгийг сонирм байгаа байхгүй. Тэнгүүд барилгын нөгөө талбай хяналтын инженерүүд аяга өндөр цалин авдаг гэсэн тийм 2 3 сая би тэгэхэд нэг 900 авдаг гэлээ хэд авдаг гэлээ яварсан тэгэл авдаг. Тэгэл бүр ингээл би 1000 чэгээд ингээл наа цалин бэлэн га бодож байгаа шүү дээ өөрөө. Аа тэдний цалин хараад ухаалтай л дээ ямар гоё юм бэ. Эдгээр бараг харахад юу ч хийхгүй л ээж жоо гэлтэй би өөртөө өдөр шингөө компьютер нүдэлээж ямар онцгүй юм бэ гэж боддөг гэсэн. Тэгэхээр энэ яг энэ мэдчлэн би жишээ нь тэгэнгүүт дараа нь өөрөө санхүүгийн компаниг байгуулад одоо ингээд ажилчид аваад тий мэрэгсэн дотоод аваад дээр татврын мэрэгсэн зөвлөх хууль эрх зүйн хүн гэж янз бүрийн хүмүүс авч байгаа шүү дээ бас маркетинг хүн байна ингээд хүмүүс аваад компанид авангууд манад гол үүсгэж байгаа хүн хин бэ гэхээр яг нөгөө нэгтлэнгууд ч юм байгаа даа байхгүй манай гол орлогын нөгөө нэгтлэнгууд олж шүү дээ тийм учраас тэд нэр энэ дөр цалинтай байх жишээ нь тэгэхээр та ажлаа хамгийн сайнаараа хийгээд игээд явахгүй байгаа бол яг тэнд гол одоо чинь а борлуулалтын компани байла. Тэнд хамгийн гол үүрэг гүйцэтгэдэг хүмүүс яг борлуулагч нар байдаг хөө. Яг ингээ хуваараа авдаг. Айгүй өндөр цалин авна. Бас ухаан алдуулна. Би чинь нөгөө бүх салбарт ажиллаж ирсэн нэг талаараа. Тэгээд тэр үед яг тэднийг харцуулаад би яг хаана байх ёстой юм бэ гэж. Хичнээгээд би нөгөө ари алдны хүн болчиход байгаа хөө. Хэрвээ та үнэхээр сайн хичээгээ болохгүй бол уртлын нөгөө дайны фронт, уртлын фронтод байдаг тий. Тэр орлогыг олдог. Таны ажил хэрэв ажил мэргэжлээ солих боломжгүй бол яг тэр ажлаа солихгүй байх угаасаа хэрэггүй шүү дээ. Байгаа нөөцөө ашиглах нь хамгийн чухал. Тэгэхээр миний ажил хаана үнд орох вэ? Миний ажил хаана гол орлогыг өдөөлөх вэ гэдэг рүүгээ явуулах зүгээр ээ шүү. Энэ бол яг зүгээр ажиллаа гэдээ орлогоо хоёр дахин нэмэгдүүлэх хамгийн изи арга байгаа шүү. За тэгэхээр дараагийн юм нь болохоор энэ болохоор баг хамгийн сүүлийн миний юу байгаа. Нэмэгдүүлэх орлогоо хоёр дахин нэмэгдүүлэхтэй ачаалал нэмэгдүүлэхгээр энэ болохоор ер нь бол яг нөгөө нэг ийм юутэ кинон дээр трейлер кинон дээр ч юм уу ингээд тагналтай кинон дээр уул мөрөө үлдээхгүй гэж айхтар нөх хүмүүс чинь ингээд нөгөө оо бэлэн бэлэн хүмүүс л амар цэвэрхэн идэж шүү юм аа. А гэтэл ер нь бол энэ амжилтанд хүрсэн амжилттай хүмүүс заавал уул мөрөө үлдээдэг гэдэг аахгүй. Ер нь болохоор уул мөр нь бидний уул мөрөөр нь мөшгэж яасан бэ? Учрыг авах гэдэг чинь энэ хүн яаж баяччих вэ? Яаж орлого нэмчихвэ? Энэ яг юу хэрэгэлч вэ? Би бас тэрийг хэрэгэлчмээр байдаг те. Бид нар заавал уул мөрөө үлдээсэн байдаг байхгүй. Тэр айхтарах хүмүүс шиг биш үлдээсэн байдаг. Тэрний юу байдаг вэ гэхээр ном байдаг. Ихэнх амжилтанд хүрсэн хүмүүс өөрийнхөө түүхээр бичсэн ямар нэгэн типээр бичсэн те аргуудаар амжилтанд хүрсэн аргаа бичсэн тийм номнууд байдаг. А тэгэхээр залуучуудтай би ном уншаарай гэж хэлмээр байна. Өөр өөрийнхөө яг тэгэхээр яг миний төвшнгээс хамаараад би бас нэг номыг уншаад чалла өөрөөр хүлээж авдаг штэ. Энэ жил би за нэг ном уншлаа. За магадгүй Наполеон Хиллийн Сэтг Баяж гээд бүр дэлхийн даяар одоо 20 30 жил хэдэн жил болж байгаа алдартай ном байгаа штэ. Тэрийг би энэ жил уншихад нэг өөр. Магадгүй би 10 жилийн өмнө уншсан бол бүр тэсээр хүлээж ав. Яг тэгвэл тухайн үеийн миний оюуны хувьд, тэ амьдралын хувьд, сэтгэлгээний хувьд нөгөө хөгцсөн байдал асар их нөлөөлдөг. Тэгээд тэр номноос та магадгүй эцйн цаг дээрээс тэр нөгөө очир алмасаа олоод авч тий. А тархинда оч ус гэж магадгүй. Эсвэл ихний мөрөөс ч магадгүй, голоос ч магадгүй.
тухайн байдал яг өнөөдөр та ямар төвшөнд байгаа, сэтгэлгээний цар хүрээ хэр өсөлттэй байгаагаас хамаарат ингээд юмаа олж авдээ шүү. Тэгэхээр аль болох заавал уншихгүй одоо номи чинь нөгөө нэг аудиогоор сонсдог болсон. Яаж вэл яаж мэдээллийг бид нар аваад штэ подкастаар сонсож ийн гих мэдчил ямар ч гэсэн маш сайн суралцаарэ санхүү гэдэг юмнаас ерөөсөө битлий салаарэ гэж хэлмээрэ. Я маш гоё санах. Миний яриа буцаад миний яриа хэлэнэ. А дүрэт жоох маягтай байна. Цуураад таж байгаа юм шиг. Хоёроотой дахи харин буцаад байна тийм. За миний яриаг л цуураад таг юм. За ямар ч юм маш гоёлтой ярилцлага байна. За тэгээд гол нь нөгөө хүмүүс бас ингэж магадгүй ачаалал гэдэгт юу байж болох вэ? Тэр ачаалал ойлгохгүй. Аа магадгүй энэ ачаалал санхүүгийн орлогоо хоёр хэсэг хоёрын бууд хамаарал юу байх вэ? Аа ачаалал гэдгийг болохоор би ер нь бол янз бүрээр ер нь бол яг ингэж л ойлгохтой юм. Би болоод сэтгэлзэн үед ямар нэгэн байдлаар дантанд орохыг хилээд байгаа байхгүй. Миний үед л а би гэхээр би магадгүй одоо илүү цаг хийд юм уу айгүй би энд ингээд өөх гээд нь штэ арай их ажиллаа шүн орой сууд юм уу би физиологийн хувьд дарамтанд орох айгүй их ачаалал ингээд үүрэгтэй а сэтгэлзэн хувьд би бас а ингээд ачаалал чинь яг багадгүй 9-6 цагта хэвэрэвч магадгүй гэхдээ сэтгэлзэн хувьд нэг дарамттай байдаг штэ одоо ингээд дарагт игээд энэ ажлаас гарах юм шиг ястаа ямар хэцүү юм бэ ямар дараа бид ингэсэн ажиллаж байхад ийм байна мийм байна гэдэг юм уу ийм их байдлаар тэгэхээр одоо яг миний саяны сүүлийн бичсэн ном бол яг сэтгэлгээ талдаа энэ дээр би болохоор нэг хідэн аргаас нь мэдээж ингээд тавчхан дурдаад өнгөрсөн тэгээд эн чинь нөгөө өөрөө коучингийн ном учраас зөв асуултуудыг ингээд таныг нөгөө нэг энэ тархины дотоод чинь ингээд ухарч төгөөд эргүүлээд хөргүүлээд тэрчих асуултууд байгаа яалчгүй баран зүүн тархи ачаалахаас өөр аргагүй тийм ийм асуултуудыг бол үгсэн байгаа. Тэгэхээр одоо энэ хоёр ямар уялдаа холбоотой юм бэ гэхээр мадуу яа ингэдэг штэ нэг та хэрвээ ерөөсөө нэг 1 минут ч гэсэн суух ерөөсөө ингээд завгүй байгаа бол тийм өөрийгөө сонсох тийм сонсох ч юм уу нэг ганц 2 минут юм эргцүүлээ зогсох зав сонсох завгүй байгаа бол та хизээч байчихгүй та хизээч орлого нэмэхгүй таны хичээл ачаал хизээч багасгүй гэд. Саяны нөгөө ингээд аргууд ч юм уу одоо тэр ном дээр сүүлийн яг сүүлийн тэр ном бол яг 30 хоногийн бүтэн 30 өдрийн асуултууд байхгүй. Тэгэхээр яг энэ хугацаанд яг энийг бол нэлээд сайн ойлгодог байгаа. Тэгээд яг ингээд яагаад ихээр нөгөө сэтгэлзүйн ачаалыг ч гэсэн багасчдаг байхгүй. Би нөгөө зорилгоо ухамсарлалцсан хүн чинь жижиг сажиг ямиг би асуудал гэж үздэггүй болж эхэлдэг. Та энэ компанид ажиллаа гэвэл энэ намайг шулаад байна гэж бодохоо болчихж байгаа байхгүй би одоо эндээс ямар ч байсан ингэн. За тэгээд энэ дээр би бас нэг юм нэг арга санаанд орлоо. Тэрийг ярих уу болох уу? Яри. Тэгэхээр нөгөө энэ дээр нөгөө англиар яг нөгөө юун дээр бичсэн байгаа. Spying хийгээд, tagnol хийгээд. Тэгээд tagnol хийгээд би яг түрүүний нөгөө нэг програмын компани дээр би жишээ нь ажиллаж байхдаа тагнуул хийнч гэж бодоггүй л дээ ажиллаа л хийж байгаа. Тэгээд нөгөө яасан бэ гэхээр энэ дээр айгүйх нөгөө ер нь бол бизнес хийе мөнгө олё гэвэл хаана асуудал байна? Хэрийг шийдэл гүгээд ах юм бол хүн туслал үн цэнэ өгөөл гүгээд ах юм бол ерөөсөө тэр чинь туслаад мөнгө болол ороод ирдэг л байгаа байхгүй. Тэгээд энэ үед яаж исэн бэ гэхээр нөгөө компани ингээд нөгөө жижиг програмын чинь 360 сая төгрөг олохын тулд бид нэр зармаар байдаг. Яаж зархаа мэдхгүй. Тэгээд тэр үед тэгэнгүүт юу бодогдсон бэ гэхээр за уйл уурхаан компани тэндээ би нийллийн гол үүрэг гүйцэтгэсэндээ бүр баярлж явдаа. Яагаад гэхээр одоо миний компани үүсэл хөгжөөл тэндээс маш их юм зүйл сурч гарсны хадах хүн нөө спайн хийсэн гэсэн санаандгүйгээр. Тэгэхээр яасан бэ гэхээр би тэр нөгөө уйл уурхайн компаниудыг авахын тулд би тэдний асуудлыг шийдсэн байх хэрэгтэй тийм програмд. Тэгэнгүүт нөгөө уйл уурхайн компани бүх татвар санхүү бүртгэлийг судалж хэлсэн. За уйл уурхайн компани дээр ийм ийм нөөцийн сангууд үүсгэд юм байна. 20 хэдэн тайлан бүр ийшээ ийшээ өгд юм байна. Тэгээ нэрийн нөгөөдгөө хийх гэж нэгтлэнгууд нь бүр өста зүхэрд юм байна. Тэгээ ийм ийм юм байна. Татварын ийм зохицуултууд байдаг юм байна. Хэдэн үеийн бүр өгд юм байна. Энийгэ бичлээ гэхэд ингэт юм байна. За нэгтлэн бодох бүртгэлийн үед энд нь ингэж бичлээ, энд нь ингэж бичлээ тэгээд тэгэнгүүт нөгөө програм дээр яаж татдаг вэ? Программистуудтайгаа дараа суудаг. Өөр нэг хууль эрхцүүдээр сууж бодлогыг бодож баах юм гарангуудаа программистуудтайгаа нөгөөдөл чи ойлгохгүй шүү дээ. Санхүүгийн хүмүүс биш. Тэгэнгүүт за программистуудтайгаа ингэ сууд.
ойлголтож бас нэлээ юм болно шүү дээ. Ичнэ өдөр өөрөө шингүүсэн. За тэгээд ингэн энэ бүртгэл ингэж татагдчих гарах хэвээр энэ бодогдонгуудаа ингэх хэвээр гэлдэ ингээл тайлбарлаад байд. Тэгээд ямар ч байсан жишээ нь уул ухааны компани яг тэр бүртгэлийг маш сайн хийж өгж байгаа хгүй ерөөсөө байхгүй ямар ч санхүүгийн програм тэр үеийн бүртгэлгүй байсан. Тэгээ ингээд судлаад хинч хилээгүй ажлыг хийгээд нь шүү дээ энэ хөрчөө ерөөсөө нөгөө орлогоо нэмэгдүүлэхийн тулд би давхар цалингаас бонус авах гэдэг юм чи хичээн шүү дээ. Тэгээ нөгөө програмыг ингээд хөгжүүлээд програм дээр бүх юмыг суулгаж өгчөөд би яасан бэ гэхээр а энэ бизнестэй холбоотой бас айгүй гоё санаа явж байгаа шүү манайхан. Би яг зангилаг нь бас хийлнэ. Тэгэхээр нөгөө уулгын компани руугаа яриад би а энэ програм ах уу гэр а харин зэрэгт хийлээ гэж мэдээж хүн болгон аа авъя гэхгүй шүү дээ юм. Тэнгүүд би асуудлыг хөндөж хийсэн. Яг нөгөө нэг эмзэг цэгүүдийн цохилт хийж хэлсэн гэсэн. Тэгээ танад нөгөө нэг уул урхаад яг нөгөө гардаг нөгөө тийм талан мэдэн шүү дээ. Нөгөө нэг үсгэд хэцүү нөөцийн сан байдэн шүү дээ гэл тий. Тэр татварын нөгөө нэг тийм асуудлууд гардаг шүү дээ. Тэр тайлан хэлдэг аюу хэцүүдэг. Манайх тэрийг шийдсэн байхгүй. Манай програм тэрийг шууд ингээд гарах чинь яг нөгөө маягтын дагуу гарна. Үу нөгөө чин даваа хүрээ дэр гэл тий. Тэгээ захирал дээр нь очиод танилцуулна. Тэгээ нөгөө тэгээ танилцуулна буцаад нөгөө нэг туршилтын хугацаагаар хийж үзэн. Тэгээд аягүй их зарж исэн. Тэгэхээр тэгчээд эндээс гол санаа нь юу вэ гэхээр би дараа нь тэгэнгүүт нийллээ олон бүртгэл. За тэгэнгүүт аягүй их цайны газар байд юм бэ. Бид нар чинь нөгөө зорилт зах зээлээ ингээл судлаа штэ. За цайны газар тэгээд аягүй их босмос юм уу. Хоолны орцон дээр аягүй их асуудал байд юм бэ тий. Тэгэнгүүт орц нормыг яаж гаргах вэ? Нэг аяр тавг жишээ нь шпагетийн хитэн будаа хитэн юу ороод материалын зардал нь бүгнэрж ирээд өртг нь гараад тэн дээрээ хитэн өвөө нэмээд ашгаа гаргаад нөгөө материалын зардлаа яаж зүг гарах юм нөгөө ресторан тэр үед юм тэр нөгөө орц нормороо гаргаад материалаа тооцоод шахах юуч тийм мэдгүй за тэгэнгүүт за тих тих ство мэн тэгээд тэрэн дээр нилийн ажилласан дахиад нөгөө ресторан өдрөө яриад нилийн зар тэгээд эндээс надад юу үлдсэн бэ гэхээр дараа нь би хувийн санхүүгийн компани байгуулахад яг энэ маркараа компани маань аягүй хурд үйлдэл бас тэгэхээр нөгөө би тэр болгоны бүх бүртгэлийг мэдээд штэ. Тэгэхээр яарсан. За танах тийм юм санхүүгийн танах орчноор маань ингэж гаргаж байгаа юм болж байгаа юу? Татвартай ингэж мэдүүлж гинэ яаж яаж гэж тий. Тэгэхээр миний энэ маань яг энэ санхүүгийн програмын компанид ажиллаж исэн нөгөө нэг туршлага маань тий спайн хийсэн тий тагнуул гэсэн үг штэ нөгөө зүгээр муухагаар хийлвэл ер нь бол тэрийг мэдгүй хичээгээл ажиллаж байна. Гэхдээ тэр асар том туршлага болж надад ирсэн. Тэгээд буцаа санхүүгийн компани байгуулахад би зүгээр нэг тий хүмүүсийн хийж өгдөгөөс хэд дахин давуулж би ажлыг маш сайн хийж өгчээсэн. Одоо зүгээр татварын тайлангийн хідэн баримтын бүгнүүлэл най татварт аваачж өгөөл дээ дашаачдаг нэмийн адилхан тийм ерөөсөй хийж өгж байгаагүй. Танах ийм юм биш те материал чинь ийм материал ингэж залгцсан байх ёстой байхад танах ингэсэн байна яасан бэ? Тэг ингээд ингээд яваад авлагатай компаниуд дээр ч гэсэн боловтын компаниуд амар их алддаг захирлууд. Тэнд дэр юу гэж алддаг вэ гэхээр нөгөө юм аста ингээд нөгөө нэг айгүй юм сүүлийн үеийн бизнес эрхлэл залууч үуч аюу ирч үчтэй нөгөө ингээд дандаа тоогоороо ингээд тавьчихдаг. За энэ сар 60,000 бүтээг төв боллоо. Тэгин өө өстэ айгуу акшн планаа гаргачаал өстэ явж нүдчдэг. Айгуу их борлуулчдаг. Тэгэд нөгөө ашигын тайлан орлогын тайлан дээр айгуу том дүнтэй. Айгуу сайн борлуулалттай. Тэгэд ингээд зээлмээр нь мөнгө байхгүй. Бараа одоо солонгосоос орж ирэх гэж ингээд мөнгөний хөрөнгөний урсгал дээр ерөөсөө ахалт байдгүй. Авлага дээрээ данхаад л тэр чигээрээ байж байгаа. Тэгээд тэгэнгүүт тэр авлагууд яадаг вэ? Саний ингээд корона ковид-19 үеэр гэхэд нөгөө нэг хатаанаар аваад юмийн зарж байгаа хүн хүний имийг идсэн байгаа гэсэн үг шүү дээ. Мөнгөний тэр чинь зүгээр хатаанаар аваад зарснараа тооцоо хийдэг байтал нөгөөд чинь ингээд яатсан жишээ нь. Одоо энэ бизнес эрхэлдэг хүмүүс бас үзэж байгаа бол энэ дээр бас нөгөө нэг айгуугаа ингээд а бас эндээс ингээд юунад аваратай санаа борлуулалтаа ингээд хянах те ийм юмнууд дээр айгуух яагаар гэж бодож байна. Бас нөгөө борлуулалт гэдэг юм ер нь бол компаниуд яг дотоод аудит хийгээд энэ одоо би чинь 11 оноос 9 жил ажиллаж байна. Яг сүүлийн 13 оноос бол дотоод аудит хийж байна. Яг энэ дээр айгуух алдсан шүү. Мөнгөний бэлэн мөнгөний урсгал гэдэг юм чинь компаниг эрүүл байлгах те зөв байлгах хэрэгтэй үед нөгөө үр ширээ дарах ингээд өгдөг сөрүүлэхгүй байхыг хилдэг гэтэл нөгөөд чинь борлуулалт айгүй хийцэн гэдэг бэлэн мөнгө юуч байхгүй энэ бол маш том эрсдэл авлагаа ингэж цуглуулж явах хэрэгтэй шүү гэдгийг бас хэлмээр байна. Тэгэхээр яг ингээд одоо саяны миний югаар бол ингээд яг тийм өөрийнхөө ингээд ажлын хэсэн газраа ороод ажиллаад хичээгээд бүх юм ингээд сайн хийж яхад цаанаа нөгөө төвчлөх хоригдлуулдаг байж идэх шүү. Тэр чинь буцаад таны орлогыг хоёр дахин өсгөхтэй хувийн компани байгуулах одоо юу ядгийг тэр бүх ингээд айгүй сайн ингээд фундаан болоод өчтдээ шүү фундаан. Зие окей.
ер нь бол нэг бүлэг ойлголаа. Нэгдүгээр бол гэдэг мэн бид нарын хийх утаа үлдсэн хүмжиргүй хандсан зүйлс мэн бүгд бид нарт үг ажил болж ирдэг юм. Аа. Тэ. Бас нь болохоор өөрийнхөө оюун бодлоноон дээр аюух ачаалал өгдөг юм бэ. Тэ. Тэр нөгөө болоо чадхолоо боцоо байгаад нөгөө бидний нөгөө сахуугийн ирэх чүлэнөд хүрэх орлогоо нэмэгдүүлэх тэр бүх юм хомсолдгийн юм байна тий. Аа энерги дуусгачихад байгаа байхгүй зарцуулаад. Мэн тигээд бидний ингээд нэгтгээд үлдэхэд өөртөө хаг хугацааг маш үр бүтээлтэй хариуцлах тий. Сэтгэлцэн хувьд маш том өөрчлөлтийг өөртөө оруулж хэрэгтэй юм. Аа. За, юу бол ингээд түрүү өгсөн чи өөрөө хөгч байх уу, хөрөнгө оруулагч байх уу гэдэг тий. Тэгэхээр хамгийн анхны хөрөнгө юу юм бэ? Тий. Аа. Аа, за. Аха. Энэ айгүй хөөрхөн гоё асуулт байна. Тэгэхээр миний бас айгүй хөөрхөн нийтдээ л хөвгтэй л юм л да. Анхны хөрөнгө оруулалт гэхээр би бас л яг нөгөө ажил хийдэг бахтаа компани байгуулсан. Эхний цалингаа би нөгөө ажилтныхаа цалин яг нэг энэ дээр нөгөө нэг компани байгуулжсэн түүх бас ярьчихдээ хүмүүс бас хөөрхөн юу болох вэ? Тэгэхээр хүмүүс нөгөө амжилтаа л яриаддаг, алдаагаа ярих чинь бас их гоё штэ. Алдаа малдаа тэг янз бүрийн юм ярих чинь их гоё. Тэгэхээр анх байгуулж байхдаа би яг 1 сая төгрөгтэй, нөхрөөсөө зээлсэн 1 сая төгрөгтэй. Тэгээд нэг хуулийн пермтэй найзынхаа том офисын нэг буланг бартраар гэдэг чинь нөгөө багхгүй би ажлын нэгж өгн оронд нь офисд нь суун гэдэг 5 газрын тайлнг би гаргаж өгсөн тэр найзтай 5 компани тайлнг нь гаргаж өгөөд нөгөө том офисыг ч буланд суусан. Тэгээд тэр үед нөгөө нэг анхны үйлчлүүлэгч маань бүр хамгийн анхны үйлчлүүлэгч маань тэр байгаа. Одоо тэгээд би офстад бартердад офстад болсон. Тэгээд сайд өргөөрөө би яасан бэ гэхээр анхны ажилтаа охин маань бүр шал өөр мэрэгчлийн охин байсан. Айлч уучлын менежер гээд тэгээд надад итгээд таны бид дагмаар байна, хамт ажилламаар байна гэд хамтарч явъя гэд тэгээд ирсэн. Тэгээд би нөгөө охин цанхуугийн нөгөө тэр үед чинь би мэжик чайд үйлээ солигч хийсэн 600 мянгаар суулгаад тэгээд 400 мянган төгрөгөөрөө би тэр сарынхын цалин охиндоо өгч исэн. Тэгээд ямар ч үсэн миллион хэдэн сар би яг тэр үед өөрөө нөгөө ажилтан байгаа ш нэг компанид ажиллаж байгаа. Өөрөө цалингаар ажилтныхаа цалинг тавьдаг, орой ачаал нөгөө газраа суудаг ийм байдалтай байсан. Тэгээд анхныхаа компаниг бол яг ажилтныхаа цалин чөлөөтэй тавьдаг осныхаа дараа би яг ажилласаа гараад бүтэн цагаар энэ бизнес руугаа орсон байгаа. Тэгээд анхны хөрөнгө оруулалт гэхээр бас ажил хийж явах үедээ компани байгуулахаасаа өмнө би анхны хөрөнгө оруулалт хийсэн. Тэгээд тэр үед яг сэтгэлгээ харцсангуу тэлээд ирсэн байсан. Аюух нам уншдаг байсан би нөгөө нэг охинтойгоо яриад би ерөөсөө санхүүгийн хэрэгчлэнд хүрэх ёстой байв. Би дуртай үедээ охинтойгоо байдаг болмоор энэ. Тэгвэл би яах вэ? Их мөнгө олдог болох ёстой байв гэдэг бодол надад төрсэн байсан. Тэгээд аюух нөгөө нэг амжилтын номнууд уншдаг, аюух ингээд судалдаг, сурдаг, хүмүүсийн яриа сонсдог. Энэ үед тэр үед ч podcast мэтгээд лайв коуч юм хүмүүс байгаагүй. Тэгээд бор зүрхээр ингээд уншаад ном уншаад ингээд явдаг. Тэгээл за ерөөсөө үйл хөдлөх хөрөнгөд ерөөсөө оруулах хэвээр байна гээлтэй. А хувьцаагч гэсэн нилээн сайн судалсан. Тэгээд хувьцаа бол Монголд ч юм уу хэрэгжүүлэхэд одоо бол хэцүү юм байна. Судалгын үед маш судалсан хэрнээ. Энэ бол яг би хичнээн тууштай ч гэсэн тийм ч бас дэвчээртэй хүн гэж үздэг байхгүй өөрийгөө. Тэгэхээр хувьцааны зах зээлд хөрөнгө оруулах юм бол та маш сайн дэвчээртэй байх хэрэгтэй. Аа миний ойлгосон юм судлах явцад хувьцааг тий 10-аас 15 жил тэр хувьцааны зах зээлээс гарахгүй нөгөө хувьцааг гэдэг юм чинь яг нөгөө зах зээл болон хүний амьдрал шиг унж басч явдаг. Хүмүүс дисггүй унсан үед нь авах юм уу ашиг дөнгөж олоод ингэв. Оо гэс зарчих гээл тий ингэдэг юм байна л да. Тэгээд тэрийг судлах хувьцаад би юу мэдсэн бэ гэхээр хүмүүс бас санаа өгөхөөс ярьж байна. Тэгэхээр ингээд ингэдэг 10-аас 15 жил ядаж тэр зах зээл дээр та ажилд тисгээр тийм дэвчээртэй байвал хувьцаанд ороорой. А бас хувьцааны давуу нэг онцлог нь юу юм бэ гэхээр валид одоо ингээд инфляц болохоор бид нар бидний нөгөө мөнгө үн цэнэгүү болоод эхэлдэг шүү дээ. Тэгээд юмны үн өссөн байдаг те өссөн харагддаг. Талх одоо 1500 байнгуд одоо миний хадгаламжийн мөнгө яах вүлээ те. Тэрий чинь одоо нөгөө юм худалдаа авах чадвар нь буурч байгаа шүү дээ. Юмний үн өссөн. Гэтэл хувьцаа
яг тийм хадгаламжид би хийсэн, хувьцаанд хийсэн бол хадгаламжийн маань мөнгөний үнц нь унсан байхад хувьцааны хундгуу ит өрөнгө шиг ингээд өсчихийдэг. Тэр хувьцааны үнц энэ угаасаа зах зээлэрээ унаад бодоо олоогүй л яг юмний үн шиг хамт өссөн байдаг гэдэг ямиг бол би судалж мэдчихсэн тэр үе. Тэгээд энэ бол миний юу биш юм байна. Энийг би бол хийж чадахгүй маань гэе би тэгвэл юунд хөрөнгө оруулах уу гэдэг те. Тэгээд нөгөөх нь болохоор бизнес эсвэл юунд байсан. Үл хөдлөх хөрөнгөд хөрөнгө оруулах. А тий одоо миний оруулдаг юм болохоор яг боловсролт зүйлийн үед л маш их хөрөнгө оруулж байна. Анхны хөрөнгө оруулалт маань үл хөдлөх хөрөнгө байсан. Үл хөдлөх хөрөнгө болохоор би яг хотын төв би тэр үед байлгын компанид ажилладаг гэсэн. Айгуу гой гой нөхцөлдөг. Нөгөө яг сая төрөүний нэг орлогоо нэмэгдүүлэх сэтгэлгээгээ ашигласан байгаа. Одоо ботход хөрх юм. Тэгээд нөгөө байр авъя гэж нэг хүүхдэд хүмүүс ингэж яаж ангууд айгуу байр нэг өрөө байр ингээл авчих юм бол тэр үчимтэй дүнч тустай гарцсан тэгэл юм ингээл нөгөө байрандаа орчих бөөм баярлах хүмүүс ааштай юм илүүд дахиж байр авах уу арэ гэж нэг байрдаа олчвал тэгэл өвчтэй хэлсэн чи маань өвчтэй юм байр маяр хаанаасаа чи мөнгө олж юм том юм ярьдээ амдэрлгүй байж үуч юм ингээл тэгэр үгүйгөө яаж игээд хүмүүс ингээл болдог гэж байна хоёлын ингээл да ингээд их юм бол түрээслэх ингээд гэж мэгэж ингээл баахан хэлсэн ерөөсөө хүлээж аваагүй. Тэгэхээр нэг л нөгөө чинь бодож байгаа хэрэг. Би ямар ч байсан л тэгин. Би заавал энэ нэг тэгин. Аман манай нөгөө тэр барилгын компани байрсан байр байсан. Нэг өөр хотын төв. Тэгээд тэр үед чинь 30 сая арай хүрхгүй 20 хэдэн сая лээ байсан. Тэгээд урьдчилгаанд нэг 11 сая 300 хүлээ өгөх байсан. За энэ мөнгийг хаанаас олох вэ? Ямар ч мөнгөгүй. Тэгээд л таа. Тэгсэн чинь манай нөхөр найз нартайгаа уулзаад энэ нөхрүүд чинь бас заримдаа найзлынхаа үгийг хав тийм л нь шүү. Тэгээ нөгөөдөлтэйгээ ярьсан нөгөөдхнээс оо тэгээ чандаа мандаа наач ястэ зүгээр тийг мэг чадвал мадвал гэдэг. Тэгээ нөгөөд чинь нөгөө нөхөр ороод ирнэ гэдэг чинь надаа бүүн хүч бүүн юу ороод ирж байгаа байхгүй ганцаараа юм хитэ үн ч удаа яах вэ. Тэгээ хойлоо ястэ бүх ахトゥ амраг садналууга гадаа дотоод байдаг хүмүүс бичиж ихсэн. За битэр дэг чинь нэг тэдэнд үр зээлэж ихчээ ахаа да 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 да. Тэрий гадаад байгаа хүмүүс бол мэдээж хэцүү шттэ. Хаа байсан энд байгаа хоёр залуу гэр бүл нэг найдаад мөнгөө өгнө, үгтлээ дэр хуруу хүмүүсээ хуулсан мөнгөө өгнө гэдэг бол маш хэцүү. Тэгээд битээрт бараг л тэгээд хэцүү байсан дөө. Гэтэл битээр одоо нөгөө нэг тэр үед чинь үнтэй банкстаас авсан бараг ломбардаас тэгээд л хэвээр найз нөгөө 100 100 мянга мянга хитггүй л бараг ингээд цоглосоор хагаад урьчлахаа алж өгч исэн. Тэгээд анхны байр маань айгүй хөөрхөн. Тэгээд авчаад би тэр чинь нөгөө нэг тэр үед 8% ипотек энтер гэж гараагүй яг банкны айгүй гой гой нөхцөл тэр үед нэг тийм нэг гой нөхцөл таардаг шүү дээ нэг хөөрхөн. Тэгэнгүүт тэр нь таарад манай барилгын компанид тэр үед Таан банк ингээд айгүй тийм нөхцөл юу лээ хөнгөлтэй нөхцөлийн гэрээ мэрээ байгуулцныг зурсхуу үед нь би орж таараа тэрийг наваад бүр нэг ямар хүний юу ивэ нилээ тэр шиг. Тэгээд аваад тэгсэн чинь айгүй хөөрх юм. Одоо яг би гол юм ярих чинь. Тэр үед байрны төрөөс байрны үн яг өссөн байсан үе. 600 сая төгрөгөөр би хүсэлдэг байхгүй тэрийгээ. Тэгээд зээлэндээ би 230,500 төлдөг байсан тэр үед. Тэгээл би чинь үу хэвээ нөгөө нэг одоо яг нөгөө одоо ерөнхийдөө нөгөө санхүүгийн хэрэгжилт чинь яригдээд штэ идэхгүй би орлоготой болчихж байгаа байхгүй. Тэгээд би үлдсэн мөнгийг дандаа нөгөө хүний мөнгөөр төлөх гэдэг штэ өөрөө төлөхгүй. Тэгээд нөгөө зээлийнхаа мөнгийг хангалттай төлөө цаана надаа бараг тий 400-аад мөнгө 300 үед 70 эдэн мянга үлддэг байлаа үлдээ. Тэгээ нөгөө түрээс авсан өдрөө оо ажлынхаа охтуудад залуучуудад нөгөө нэг зайрамгүй барьцсан ирж яах жишээний нөгөө баярлцсан нөгөө илүү орлоготой юм чинь цалингаасаа гадна. Тэгэхээр миний анхны хөрөнгө оруулалт бол яг ийм байсан. Тэгээд хизээч та нар минь одоо яг хэрэглээндээ бити огт бити зээл юу н авч агаараа. Тэгээд хүмүүс яг жоохон ийм сэтгэлгээтэй байдаг. Би тэрштэй дэргүй хураач хөндлөж чаддгүй. Зээл авчихаар надаа амар байд юм аа. Тэгээд зээл юм чи яалч юу төлдөг гэв. Тэгээд банкнд ажиллаад байгаа байхгүй банкнд гэтэ банкын заавал ажиллах хэрэг байгаа юм уу? Өөрөө хөдөлөө ажилла. Тэрний оронд хадгаламж хийчээд тэрнээсээ хадгаламж барьчихсан зээл авч болж гэнэ. Эсвэл хадгаламжаа тэгээд бас ингээд ямарсан банкнд ажиллахгүй байж байх боломж банкны төлөө банкнаас яагаад мөнгөдлөөд нь штэ. Тэр өөрөө хөдөлөө өөрөөсөө яагаад өөртөө яагаад хөрөмтлүүлж болдгүй юм. Хөрөмтлүүлэхгүй одоо тэр зээл авцсан амар байгаа штэ. Хүн дандлуулаад өгдөгөө би зээл авах нь надаа амар гэдэг аа. Тэгээд идэв шүү манайха. Тэгэхээр анхны өрөнгө оруулалт мал ийм хөөрхөн түгтээ тэгээд дараа нь битээр тэрийгээ цуулсаар хагаад ямар ч байсан нөгөө хүмүүсээс авсан жижиг сажиг бүх өрөө дарж дуусгасан. Ягаад гэвэл тэр чинь дахиад 300 эдэн мянга илүү гарчин. Тэрнээс чинь би бас өрөө төлчин тэгээд ийм юмнууд явагддаг. Тэгэхээр анхны хөрөнгө оруулалт бол ийм байсан. Тэгээд энтэй холбоотой нэрээ санхүүгийн эрх чөлөө гэд тэр талаар ярьчих уу? За тэгээд битээрийн цаг бол ерөөхдөө 10 минутын дараа. Аа за. Бас тийм миний оо
айгуу сонин тасалдаг хүчээ нь болохгүй байгаад энэ өг нь бол интернетийн хөрөнгөөр багсаа. Аа тэгэхээр прогош мамны хат. Тэгээ. За тэгээ. Тэгэхээр одоо нөгөө нэг ингэж байгаа. Одоо энэ нөгөө нэг ерөөдөө одоо миний аль биесний сайт нэгтгэж байгаа. oyunna.com гэдэг сайт нэгтгэж байгаа. Тэрэн дээр болохоор та хуваарь бизнес эрхэлдэгч бай, хувийн хүний санхугаач бай, компани санхугийн талаар бүх хэрэгтэй мэдээллүүдээ аваад өөртөө ажиллаад явж болно. Гол миний одоо баримтлаж байгаа уриа гэдэг юм уу үг маань болохоор ол хадгал үржүүл гэдэг үг байгаа. Тэгээд энэ нь болохоор нөгөө та ганцхан мөнгөн дээр биш. Та одоо нөгөө өөрөө хийх ёстой юм олчих тий. Тэнийхээ байр суурин дээр зогсчих. Хадгалчих дээр чадвараа. Тэгээд нөгөө төрөний хилдэг тэрийг хөрөнгө оруулаад давтаа сайжруулаад нүдэл нөгөө нэг ганц хилмийн нүддэг шиг ингээд ахаар та яаж ч юм амжилтанд хүрнэ, ям маргаангүй хүрнэ. Тийм болохоор ол хадгал үржүүл гэдэг үгийг одоо урайгаа болгоорой гэж урайлмаар байна. Тэгээд how to increase your income гэд энэ ном маань болохоор яг англи дээр өөрөө бичсэн. Канад багшаар эдитерээр маш сайн ингээд эдитерлүүлсэн ийм ном байгаа шүү. Та нар минь тэгээд ямар ч хэсэн саяны аргуудаас өөр нэлээ олон аргууд бол энэ ном дээр мэн байгаа. Тэгээ өөртөө ажиллах одоо ч нэг коуч гэдэг хүмүүс харцангуй бас мэддэг болсон манайхан чинь яг тийм аргачлаар бичигдсэн ном шүү. Яг ингээд онлайн хасаа илүү бодит монгол хүний кейсүүд дээр ингээд тоцгоо хэмжээний типүүд өгсөн. Гэхдээ өөр өөр хүн хүн өөр учраас өөрийнхөө тактикийг олох тэр нөгөө тархилгоог чинь ингээд сэтгэлийн хүчин задлах, ухаж түнхөх, энд байгаа нөөц чин гаргах бүх асуултууд байгаа шүү гэж хэлмээр. А тэгээд номыгоо хаанаас судалж авах вэ гэд асуусан байна тийм. Тэгэхээр энэ нөгөө kobo.com гэд одоогор бол би тавьсан байгаа. Тэгээд Amazon дээр бол конферим хийцэн байгаа 3 онжийн 10 онгийн дотор өөртөө чек хийгээд тэгээд publish хийнэ гэсэн хариу ирсэн байгаа шүү. Тэгэхээр манайхаа Amazon-оор их үйлчлүүлдэг хүмүүс байгаа бол шууд ингээд нөгөө нэг Amazon-оос авч болно. Одоо бол kobo.com-оос Master, Visa, ямар карт эдийн төлбөрийн хэрэгслүүдээр бол татаад авч болно шүү. За энэ санхүүгийн хэрэгцээг яг гэсэн дэрийг нүүлэх гэнэ. За яри да. Минут яваад идэх те. За тэгээ тэгээ энэ дээр нэг цаг авахгүй би бас яг бодит маал яри. Тэгэхээр санхүүгийн хэрэгчлөө гэдэг болохоор мэдээж бас л нэг төвшин төвшнгээр ярина штэ. Өнөөдрийн миний төвшнгээс харахад бол ямар ч юм мэдээж надаас мандаг юм бол өөр юм ярих байх. Надаас доош төвшнтэй бол бас нэг өөр юм ярих. Тэгээ санхүүгийн хэрэгчлөө ч гэсэн бас хүн хүн дээр өөрөө санхүүгийн хэрэгчлөө ингүүд нэг тэр бум төрхтэй болохоор тэр бум доллартай болохоор сая доллартай болохоор хэрэгчлээ нь хөрчиж байгаа юм бишээ. Тэгэхээр миний бодож байгаагаар бол одоо миний өөртөө баримтлаж байгаа би санхүүгийн хэрэгчлээ нь хөрчлээ гэж өөрийгөө яаж бодох вэ гэхээр би өнөөдөр юу ч ажил хийхгүй байж болно тий. Ажил хийхгүй байлаа гэхэд миний сарын гартаг зарлууд гартагаар гарна штэ. Би хүүхдтэй хоолыг авч өгнө, аюулгүй байх үднэс тог цахилгааныхаа мөнгийг өгнө, хүүхдтэй нүцгүүлэхгүй хувцсыг авч өгнө гэдэг юм уу. Миний амжиргааны бүх зардлуудыг би ажиллахгүй байсан ч миний тэр одоо нөгөө нэг ямар нэгэн хөрөнгө байд юм уу, мөнгө байд юм уу, ажил байд юм уу. Тэд нар намайг ажиллаагүй байхад ингээ хангалттай төлчдөг. Тэгээд бас ажиллахгүй би нэг 5-10 жил, 10 жил, 15 жил байхад амьдраад авах хэмжээний орлого оруулдаг тийм ямар нэгэн тийм системийг би үүсгээд авахын санхүүгийн хэрэгчлэнд хүрэх юм байна гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хүн болгонд тэгэхээр ялгаатай байхгүй. Одоо чинь миний сарын зардал сая төгрөг байдаг бол миний санхүүгийн хэрэгчлэнд хүрэхтэн тэр хэмжээгээр бага байх гад нь шүү дээ. Тийм үү? А хэрвээ би миний сарын зардал 10 сая байдаг бол мэдээж миний санхүүгийн өрчлөлөнд хүрэхтэн бүр их болж эхэлнэ тий. А тэгээд хамгийн гол нь энд санхүүгийн өрчлөлөнд хүрэхийн тулд бид нар яаж ажиллахгүй байж орлоготой болох юм бэ гэдэг чинь хоёр орлого байгаа дээ штэ. Идэвхтэй орлого буюу одоо яг миний хийж байгаа дотоод аудитаа би өөрөө хийж штэ. Мэдээж ажлуудаараа хийх хянан ингээд яг ингээд ажиллаж байгаа өөрөө ингээд ганцаарчсан юу санхүүгийн зөвлөгөө өгж байгаа сургалт явуудж байгаа ингээд идэвхтэй үйл ажиллагаанууд бол би одоо ажиллагаа болол бол зогсон тийм үү. Энийг бол идэвхтэй орлого гэж байна. Идэхгүй буюу пассив орлого гэдэг. Тэр нь болохоор одоо чинь миний хоёр намны орлого байна. Сайн айгүй хөөхэн чинь ингээд би өмнөх нөгөө амжилттай ажиллахтай эмгтэй хөтөж гээд бас 30 хоногийн коучингийн ном байгаа даахгүй бас 50% нь санхүү 50% нь яг эмгтэй хүн талтай хувийн нэг хөвчл эрүүл мэнд юу гэдэг юм сэдвэр 200 гаруй асуулттай. Ийм зөв асуултыг асуугаад зөв хариулаад яах ном байгаа. Тэгэхээр энэ номоо би хийгээд ямар ч үсэ эхний ээлжинд 500 хөвлүүлээд айгүй хурдан зарагтаад. Тэгэхэд 1000 хөвлүүлээд
амар хурдан зургтаад. Тэгээд дахиад ингээ хөвлөлөд ингээ явж ирсэн. Тэгэнгүүт сая ковидын үед би гэртээ ингээ яалтч гарч чадахгүй ингээ хүүхдүүдтэйгээ байхад би нөгөө ганцаарч яваа ч ивээгүй юм хүүхдүүдсээ илүү гарахгүй. Тэг учраа болохгүй яаж гэртээ ажиллах те учраа олохгүй байсан. Тэгээд тэр үед би байж тал нөгөө идэвхтэй орлого байхгүй болчихлоо шүү дээ. Би нөгөө санхүүгийн зөвлөгөө чихгүй юу чийхгүй гэртээ ингээл да яахаа мэдхгүй ажлынхандаа сайн дэ хурал хийж байгаа. Тэгэл тийм үед яаж исэн бэ нөгөө миний номны орлого орж ирчихсэн. За антер номоос гэлсэн чинь сая 700 сая төгрөг гэлтэй. Аз сураас 530 эд мянган ороод ирдээ. Бүглогоос 153300 гэчихээ хөөхөн тэ. Тэгэхээр би энэ номонд би чинь бүтэн жилийг зарцуулсан ихний ном дэр. Тэгэхээр тэр номыг би бүтэн жил хүч хөдлөмөр миний те энэ олон жилийн 20 жилийн ажлын туршлага одоо 40 жилийн амьдралын туршлага орцсон те энэ ном маань буцаад яасан бэ пассив орлоголцсон намайг ингээд унтчихсэн ч те мөнгө орчлоо байхгүй тэгээд энэ идэхгүй орлогоо хүмүүсээ айгүй их болгох тусмаа бидний санхүүгийн эрхчлөлд хүрэх зам чинь илүү богиносод ортнол гэсэн үг тэгээд санхүүгийн эрхчлөлө гэдэг маань бид нар ажиллахгүй байсан ч амьдраад ах амжиргааны чинь зардлыг олоод ах тэр орлого ордог тийм системийг өөртөө үүсгэх нь тийм бүтээгдэхүүнийг байд юм уу? Тийм хөрөнгө оруулалтыг хийгээд авах нь бидний санхүүгийн эрхчлөлд хүргэх гол одоо нөгөө нэг юу гэдэг гол ажил л байгаа байхгүй тийм санхүүгийн эрхчлөлд хөрөнгө гэдэг нь ер нь л тийм байна. Одоо ажиллахгүй байхад л орлого чинь ороод хангалттай нөгөө зарлуучтай байгаа санаамар байж чадчихлээвэл тэр санхүүгийн эрхчлөлд хүржээ л гэж ойлгох гэсэн үг хамгийн энгийнээр. Аа одоо ингээд нэг хүмүүс коуч хийх үү гэж асууж байна. Аа дасгалж боломжтой байгаа юу гэж асууж байна. Тэр тулт нь болохоор маань одоо PDF юм уу яг цаасан хэлбэрээ байгаа юм. Тэр талаар тодруулаа. За ном болохоор нөгөө Kindle-ээр байгаа. Тийм PDF-ээр бол байхгүй хаа. Энэ Kindle-ээр нөгөө Coupon өөрөө нөгөө нэг Amazon ч юм уу өөртөө формата өгд юм билэ. Ийм югаар л бид нэр авна гэх тий. Тэгээ Kindle-ээр байгаа. Энэ бол яг энэ Kobo.com дээр л Kindle-ээр байгаа. Amazon дээрс Kindle-ээр л гээд бид нар бас тэр югаар нөгцсөн байгаа. Тэгээ удахгүй бас аудио гарна дээд. Аудиого болохоор би юу л гэж бодоод байна л да нөгөө монгол хүнээр өшөөлт юм уу гэсэн санаатайгаа. Англи хэлтэй монгол хүнээр. Тэгээ бас манайхан тэр үед нь аудиого аудио зэрэг. За коучинг хийдэг үү гэдэг. Коучинг ер нь хийдэгэ. Гэхдээ би аль болох санхүү талдаа хийдэг. Тийм. Коучингийн техниктэйгээ санхүүг нь холбоод нөгөөний санхүү дээр нийлээ ажиллаж өгдөг. Ойрын үед бол цааг ер нь мэрсэл байгаа да. Одоо нэг вебсайтны ажил тэгээд дараагийн одоо чинь virtual accountant гээд компани дээр бас ийм virtual accountant үе зайнаас дээр нэгтлэн бодгчийн ажил гээд ийм юг бид нар гаргаад төсөл дээр нь ажиллаад бас ихний ажлуудаа аваад явж байгаа харилцагч нар дээр ийм ажлууд хийгдэж байгаа болохоор аны эц нөгөө нэг айгүйх ажил байдаг шүү дээ. Яг тиймэрхүү. Тэр коучингийн цаг бол харьцангуй бага байгаа. Манайхын болон ер нь бол ярьж байгаа цаг аваад оны дараагаас нийлэн яаж болох вэ? Энд дээр би бас нэг юм хэлжиг бож бодлоо. Ингээ хараад тахад бидний нөгөө одоо ингээ санхүү дээрээ явчихгүй байгаа ч ер нь аав ээжээс автоматар өвлж ирсэн л бидний санхүүгийн мэдлэггүй юм юу яваад байгаа хгүй уламжлаж аав ээжээс өвлж авсан. Тэгэхээр бид нар хүүхдтэд юу өвлүүлж байна вэ гэдгээ бас дандаа анхаарч агараа гэж төгсгэлд нь хилчмээр байна те нөгөө нэг хэрэглэгч зан төлөвийн хүүхдүүдэд өгөөд ээ нүү хөрөнгө оруулагч зан төлөвийг өгөөд ээ гэдэг дээр анхаараарай. Иргэжил бас би ийм санхүүгийн хүүхдүүдийн сургалтууд маш сайн сургалтууд онлайн өөрөө ингээд сайт руугаа ороод ажилдаа хүүхдийн сэтгэгүүд таарсан те хүүхдийн сэтгэл зүйч сургууль хүмүүжүүлэгч нартай хамтарч исэн юм бас юмнууд явж байгаа шүү манайха. Тэгээл хэлчихье да хүүхдтэд юу өглөөлж байгаагаа анзаараарэ гэж хэлээ да. За тэгээд баярлалаа оюун. Сүүлийн нэг асуулт байна. Ер нь бизнес хийх хүмүүс санхүүгийнхаа хувьд юу ажиллах хэрэгтэй байдаг вэ? Гэр нөгөө санхүүгийн хувьд юу нээр анхаардаг вэ? Анхаарах хэрэгтэй вэ гэхээр нэгтлэн болон одоо нөгөө ер нь ажил яг ингээд процесс гэж ярьдаг ш бид нар процессынхаа үе шат болгоно нь системээс ерөөсөө анзаардаг. Тэр нь нөгөө санхууд нь бас аюул их нөлөөлдөг. Тэгээд санхуугийн чинь барьж байгаа хүмүүсийн чадвар ямар вэ гэдэгт огт анхаарал тавьдаг. Одоо нэгтлэн бодогч авлаа гэхэд ерөөсөө цалингийн бодожогоод авчдаг ч юм уу те эсвэл нэг найдвартай амдаа гэд хамаатан садны хүүхдээ авчдаг мөнгө санхуу дээр сууж байгаа гэд тэнгүүд айгүй их нөгөө чадварт нь таарахгүй ажиллаар овоочдаг. Тэгээ бид нараас дотоод аудит авахаар орохоор нөгөө охин наазах юм аа мэдгүй те нөгөө нэгтлээ охин маань энэ дээр яагаад чинь те энэ дээрээ бас би компани ажиллаж байгаа хүмүүсийг маш сайн анхаарасаа гэж боддаг. Яг
мэдээж тэгээ санхугаасаа нөгөө нэгтлэнгаасаа шаардаж авах ёстой. Ямар тайлан авах, ямар мэдээлэл нэгтлэн өгөх ёстой бас мэддэггүй. Нөгөө мэдээллийн дотоод толгой огт байхгүй. Нэгтлэн үний үүрэг ямар юм мэддэггүй. Тэгээ хөрх юм нөгөө шинэ нэгтлэн. Тэгэхээр болон нөгөө найдвартай үнэ авч болно. Гэхдээ сургах шаардлагатай хүн ээ. Тийм санхугийн авлага гэдэг юм аа яах ёстой юм. Авлагын эргэц авлага гэдэг юм аа бид нар аюулгүй сайн барагдуул. Ингээд бүр нэг компани дээр юм гарсан юм байгаа даа. Арлага нөгөө нэг за 300 саяда барайлсан, барайлсан болж байна 300 саяда барьж гин гэд яваадсан. Тэгээд манайх ороод яг аттай даваад тэгээд ухарч төгсөн чинь 300 саяда бараг хэдэн жил үлээ? 7 жил хөдлөөгөө нилийн их авлага гарч ирдэг байхгүй. Нийт дүнгээр нь хараа яваад байдаг. Тэгэнгүүт нөгөө газар нь бүр айл хизээ хаагдсан мөнгөө өгцөн борлуулагч нь нөгөө мөнгөө аваад идсэн жишээний ч юм уу. Иймэрхүү юм алдаанууд аягүйх гардыг шүү. Бизнес хийж байгаа хүмүүс санхүүн дээрээ яг тийм авлага өглөө мөнгөө урсгал тэгээд яг нэгтлэнгийнхаа чадвар дээр анхаараа тэднийгээ сургаад тий. Яг ингээд зөв системд нь оруулж өгөхийг хичээж агараа. Санхүү гэдэг бол битээ ингэж зүгээр нэг хідэн тоо шивдэг хүн гэж тэдрийг хараараа. Эний чи цаана таны нөгөө цаашдын мөнгөний урсгал эрсдэл энэ төр чинь бүгд байж идэг байхгүй юу? Тэгээ тэрийг анхаараарай гэж хэлээ да систем дээр. За баярлалаа. Миний энэ компьютер чимээ бүр намайг стресс төлчлөө шүү. Ааха. Би шууд хаачих болохгүй шууд очираа. Тэгмээ. Ямар баярлалаа. Гоё юм. Хүсэлтийг минь хүлээж авч маш гоё сонирхолтой ярилцлага өрнүүлсэн. Цаашдын ажлын амжилт маш өндөр амжилт хүсье. А тэгээд оюунаатай мань холбогдох линкүүд байвал би линкүүдийг нь одоо ингэ саний ярилцлагын доор линкүүдийг нь оруулах. Тэгээд маш гоё юм. За тэгээд маш ингээд өөрийнхөө хувьд бол хүмүүст сүулт ингээд нэг хэлчих юмсан юм а юу байна уу? Хүсэлт байна уу? Үлцэн яриа байна уу? Тэгээд ингээд өндөрлөе. Аха. За ямар ч байсан ёоны түрүүнд ингээд ийм гоё групп дээр ингээд урьж оруулаад тий хүмүүс туслах түгээх ийм сайхан аяа өрнүүлж агаад маш их баярлаа админ да. Тэгээд за ер нь хэлэх юм хэлэх юм гэхээр ихэнх юмэл орой хэлцэн дөө гэдэг байхгүй. Тэгээд ямар ч байсан хүмүүсийг хаал хэлэх юм одоо бол яг үр тавих асуудал дээр бас нэлээ анхаарч ажиллаарэ. Одоо яг өөрийн төвшин ч юм уу би хэд амьдралаа яг 6 сар бүтэн ядаж гэрийнхнийгад анхан ерөөсө 6 сар ямар ч асуудалгүй ямар ч орлогогүй хахад аваад явах хэмжээний ядаж мөнгөтэй болцсон байж ийж би бизнес хийх юм уу үр тавих уу яах уу гэдгээ ер нь бол хэрэглээний зээл битээ тавиарэ л гэж би гуйгаад байгаа. Хоёр дахь нь болохоор ядаж 6 сар гэрээрээ ямар ч орлого байхад амьдрах хэмжээний мөнгө байд юм уу хөрөнгө байд юм уу тиймтэй байж ийж одоо нөгөө зээл тавих уу яах уу гэдэг бизнестэй холбоотой шүү дээ. Тэрийгэ шийдэрээ гэд гац тийм л юу гэдэг та. Тэгээ тэрийг айгүйх нөгөө үр монголчууд ч ингээд харж байхад надад хийж байгаа хүмүүс айгүйх орлого болдог. Нилээн боломжтой мөртлөө буцаад маш их өртөө байдаг. Буцаад нөгөөдх нь дүндээ дүн болчиход идэг юм уу айгүйх байдаг хэвгүй. Зарим бүр ямар ч орлогогүй юм ингээд өрөөр ингээд амьдраад ийн штэ зарим хүмүүс. Тэгэхээр аль болох битээ тэр үр ингэж тавиараа хэрэглээний үр, бизнесийн үр бол тавьж болно. Гэхдээ дор хэж компани ч юм уу ядаж ажилтай 6 сар тий цалингийн нөх боломжтой. А гэр чинь бол гэрийнхээ хоол ундыг 6 сар асуудалгүй амьдруулах боломжтой байж ядаж дараагийн үр зээлийн асуудлаа бодож үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээд ямар ч гэсэн яриаг минь цаг зав гаргаад сонсоод ингээд оролцсон, итгэвчтэй оролцсон, өөрийгөө хөгжүүлэх гээд, орлогоо нэмэгдүүлэх гээд гэр бүлдээ тий хөрөнгө оруулалт хийж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Админ да бүр маш их баярлалаа. Баярлалаа, баяртай. Баярлалаа.